Эвтэй байхдаа монголчууд хүчтэй байдаг гэдэг эрхэн гайхамшдгийг ямаг санаж, Монгол улсынхаа төлөө нэгдлэг оюун хөдөлмөрөө зориулж, зах зээлийн үнэ хоёр жалчмтай ухаалаг баян амьдарцгааж, сайн бүхэн танай тарагдсан саар бүхэн танайхаа сайж, дэлгэр жаргал, дэвшин жаргал, чөмөөжин жаргал, чөндлөгжин жаргал, баясан жаргал, баяжин жаргал, жонгон дэлгэц, олон төмөндө хайрлагдаж, алдар ихнэрч нь алтан дэлхий төгөж, өрөөнд танихгүй үнэр баян болж, өрөөгөө танихгүй урдантай баян болж, эрдэм номоор ихэн сайн гэгдэж, дайраа дэрхэд далаа шиг, буцаа дэрхэд булаг шиг өндөрч, лагшин чин тунглах, хэмэчин бадрангуй байж, ажил бизнес уран бүтээл хэчээ сурлахтай амжилт төгтөл гарган ард Монголдо үнэлэгдэж үнэлэгдэн ажлын газар ихэмжлэгдэн ашид мөнгө жаргал цэнгэж явахын аятай сайхан ёроолыг айлтгал танартаа дэвшүүлье. Бэлэгт сайхан миний нэр бол бат сайхан орцолтой. Хурээ! Хурээ! Тэр ёроол бат сайхан орш гэ. Хөвсгөл Хангай бугын уул билээ, халтар цааны нутаг билээ, халиу бугын орон билээ, харлаг гахан айг билээ, цагаан загасны нуур билээ, цахлай хөнгийн мөрөн билээ. Монгол нутгийн маань хоймор нутаг хамгийн олон хүн амтай, хамгийн олон мал сүргийг тоолуулсан, дэлхийд хамгийн цэнгэг нуураараа гайхагдсан олон үндэстэн ясны үлгийн нутаг, Монгол улсын маань аялал жуулчлалын бас үлгийн нутаг болсон хоймор нутгийн Хөвсгөл нутгийн маань зон олны эрхэм хүндтэй төлөөлөл өнөөдөр Монгол төмний мэд нэвтрүүлгийн маань зочин хоймор тас морилон ирсэн байна. За та бүхэн сар шиндээ сайхан шинэлж гин үү? Сайхан шинэлж гин. За ингээд өнөөдөр бас бидний нэвтрүүлгийн их хүндтгэлийн хойморт хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй зочтой бас зочдтой танилцуулъя. Улсын хурлын эрхэм гишүүн, улсын хурлын дэд дарга Хөвсгөл аймгийн нутгийн зөвлөлийн дарга Лувсан Цэрэнгийн Инх хамглан, улсын хурлын эрхэм гишүүн Тавгагийн Мөнхбаатар, Монгол улсын тод мандалтай уяач Гордогийн Дорж Пүрэв, Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн Эрдэмтэн зохиолч Чойсрэнгийн Давг Доржгой, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин, ерөөлч, магтаалч Жамбагийн Дарам Сүрэнгой, Хөвсгөл аймгийн засаг дарга Лавг Сүрэнгийн Гамбол, мөн Хөх Сувд төслийн зогцоологч Төмөрбаатарын Эрдэн жаргал, Монгол улсын алдарт уяач Чулуун Батын Цэрэн Бат уяач гоо манас их хүндтгэлийн хойморт маань тухлан морилсан байна. Хөвсгөл нутгийн хаан зон олонд сар шинийн мэдчилгээ дэвшүүлнө хэмээн улсын хурлын дэд дарга, улсын хурлын гишүүн Хөвсгөл аймгийн Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн дарга Инх хамглан таныг бас микрофонд юм өрж байна. За өнгөрч байгаа нохоо жил бол нийт монголчууд маань тэр тусмаа Монголын хоймор болсон хөвсгөлчүүд маань мэлтэй сайхан жил боллоо гэж бодож байна. Манай Хөвсгөл аймагт 2018 онд 20 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлууд хийгдлээ. За одоо ирж байгаа 2019 онд нийт 50 орчим тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын одоо ажлууд хийгдэнэ. Манай аймгийн нэг онцлог бол бусад аймагуд бол 5 хушуу мал тоолуулдаг тийм ээ. За Хөвсгөл бол 6 хушуу мал тоолуулдаг. Тийм учраас 5.7 сая мал буюу одоо 2300 орчим цаа бугыг тоолуулсан ийм сайхан амжилттайгаар бас энэ оноо өдөж байна. За манай Мөрөн хот бол хүн амаараа дөрөвдөг том хоттой, Монгол улсын дөрөвдөг том хот. Тэгээ Мөрөн хотод маань Азийн хөгжлийн банкны одоо санхүүжилтээр цэвэрлэх байгууламжийн энэ бүтээн байгуулалтын ажлууд эхлэн, за мөн шинэ мөрөн хор бол 500 айлын эхний одоо 136 айлын орон сууцуд ашиглалтанд орж байгаа ийм сайхан амжилттай сайхан жил болж байна. Монголын ард түмэндээ, нийт хөвсгөлчүүддээ ирж байгаа шинэ жилдээ илгээр энэ хамгийн төрлөөрөө төвшин сайхан шинэлхэн ерөөлийг өргөн дэвшүүлээ. Төр маань төвшин, төмөн амгал маань амгалан тайван байх болтугай гэж энэ ерөөлийг өргөн дэвшүүлээ. За тэгээд тэр ерөөл бат сайхан орш болтугай. Хурээ! Хурээ! Их хурлын гишүүн одоо Мөнхбаатар гишүүнийхээ бас сэтгэлдлийг сонсъё. За өдрөн одож би нохоо жил маань бол нийт монголчуудад, хөсгөлчүүдэд маань ээл эвээлээ хайрлсан их сайхан жил байлаа. За энэ онд Хөвсгөл аймгийн маань төв Мөрөн одоо хотын 210 жилийн энэ нь тоож байгаа. За 1809 онд анх одоо данзан тарчалан хийд
байгуулагдсан. За үүнийг тоорч одоо мөрөнгийн хүрээ маань байгуулагдсан байгаа. Ингээд өнөөс хойш 210 жил болж байна. Тэгээд энэ одоо энэ онд хойш өсөлчүүдийн маань бас томоохон баяр наадам болно гэж бодож байна. За түншлэн энэ хотходын хурд гэдэг одоо олон жил болсон сайхан бүсийн тэнцээ. Одоо морин одоо тий. Одоо урд мөр сонирхчдын одоо хүсэн хүлээсэн ийм сайхан уралдаан байдаг. За энэ уралдаан маань болно. За хөсгөл хурд маань болно. Дархал хурд гэдэг одоо бас одоо аймаг орон нутгатаа одоо шалгарсан шилмэт борт ийм сайхан уралдаан болдог. Энэ маань болно. За мөн түншлэн одоо энэ онд анх удаага 2000 цааны баяр гэж одоо 8 сард зохион байгуулагдана. За ер нь одоо цаа бог маань нэлээд багасаж 500 хүртэл одоо хүрчээсэн юм байна. Одоо тоотлого нь багасаад сүүлийн жилүүдэд бас энэ талаар бас төр засгаас тодорхой бодлого гарах хэмжээнүүд явуулж, за бас саатан ард гэдэг юм аа одоо хичээл сэтгэлээр бас одоо анх удаа 2300 гаруй цаатаа болж байна. За ингээи 2000 цааныхаа байрыг Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлалыг засгийн газрын тогтоолын дагуу 8 сард бас зохион байгуулагдаж, энэ томоохон бас аялал жуулчлалын фестивалыг бас зохион байгуулж байгаа. Гэх мэтчлэн одоо олон арга хэмжээнүүд маань зохион байгуулж, хөсгөлчүүд маань нэлээд хөл хөдөлгөөнтэй ийм сайхан жил болно гэж бодож байна. Ингээд ирж байгаа шорон хаа жилдээ та бүхэн маань элэг бүтэн эрүүл инх байж, ажил үйлс нь өөдрөг сайхан байхын одоо зүйтэй өрөлийг өргөн төшөөлээ. Та бүхэн маань сар шиндээ сайхан шиллээрээ. Хөвсгөл түмний бахархал болсон монголчууд бидний бас бахархал болсон сайхан эрдэмтэн зохиолч Монгол улсын соёлын гавья зүтгэлдэг давг дорж байгаа маань бас морилн саатсан их бэлгшээж байна. За ингээд таны бас сар шинийн бэлэг өрөлийг одоо сонсъё. Миний хэлмээр захимаар зүйл өгөхтэй зэрэг улирч байгаа энэ оны сүүл гарч байгаа гахаа жилийн эхэнд Монголын зохиолчдын байгууллага үүсч буй болсны 90 жилийн ойг улс даяараа тэмдэглэлээ. Энэ тэмдэглэлд ойд манай Хөвсгөл нутгаас төрөн гарсан одоо Хөвсгөл нутагт ажиллаж байгаа Хөвсгөл гэж бодож сэтгэж явдаг уран бүтээлч болгон бүтээлээ зориулсан ийм баяртай жил боллоо. Миний хэлмээр захимаар зүйл өгөхтэй зэрэг шорон гахаа жилдээ гурван үеийн ахмад залуу эдгэр гурван үеийн алтан хэлхээ батчин бэхчих болตก аа. Даяараа амглан сайхан сар шинтэй амглан сайхан шинлээрээ. Одоо буян буйны дотроос ном бүтээх бол хамгийн агуу том буянд ордгийн гинлээ. Тэгээд таны бас энэ ном буянны ажилд улам их амжилтыг хүсэн ерөөё. Хөвсгөл нутаг бол манай үзэгчд маань бүгдээрэл мэдчихэж байгаа. Ер нь хамгийн байгалийн үзэсгэлэнт өгүүлбэр бүрдсэн нутаг бол одоо Монголын нутгуудаас бараг л ер нь толгой зөвх нутаг нь одоо хөвсгөл нутаг гэд хэлэхэд бол илүүдэхгүй одоо алдахгүй болов гэж болж байна. Тэгээ хөвсгөлийг бид нэр ярьдаг шүү. Тэгээ Монголын шигцаар гэд 100 болохоор одоо ер нь хөвсгөл рүү чиглэсэн унаа машины одоо хөл хөдөлгөөн бол дийлдэх байлдаг. Тэгээ хөвсгөл нутаг бол тасралтгүй тийм ээ аялж болж ийм үнэхээр нэг одоо түшиц газар бол яхарахгүй юм. Одоо манай хөвсгөл нутаг бол ёстой нэг байгалийн онгон тагшин үзэсгэлэнт өгүүлбэр газраар бол гайхагддаг нутаг л да. Тэгээ бас үзэгчдээ ирж байгаа 2019 он энэ шорон гахаа жилд хөвсгөл нутгийн зон олон маань аялжуулчлалыг хөгжүүлэх тал дээр юу ямар ажил хийгдэх чагаа талаар би бас тэгээ энэ хөвсгөл нуурын аялжуулчлалын менежментийг сайжруулах иргэдийн амжиргааг дэмжих энэ төслийн менежер Эрдэнэ Жаргалтай бас ярилцах гэж байна л да. Тэгээ энэ ондоо тийм ээ ирж байгаа энэ гахаа жилд та бүхэн маань ер нь ямар зүйлүүдийг төлөвлөж байна? Тэгээ энэ төслийн маань гол зорилго бол аялжуулчлалаас нутгийн иргэд илүү их ашиг хүртэл нутгийн иргэд юм бүтээгдэхүүн үйлчилгээг сайжруулах. Дээр нь бид нэг сургалтууд мөн одоо зээлийн иргэлтийн сангаар баг хүүтэй юм зээлэр дэмжиж ажилладаг. Мөн нуур тойрсон одоо бэлчээрийг хамгаалах, гол нь нуурыг хамгаалах, нуур орчмын хог хаягдлын менежментийг сайжруулах чиглэлээр маш олон ажлуудыг хийж үр дүнд хүрч байна. Тэгээд энэ төслийн хүрээнд гол нь бид нар нутгийн зохион олонгийн амжилтрааг дэмжих хүрээнд одоогийн байдлаар 400
орчим ажлын байрыг шинээр бий болголоо. Мөн одоо тэр бом гарын төрөний зээлийн хэрэгтийн санд энд нутгийн хэрэгтийн одоо амжиргааг дэмжих зорилго бүтээгдэхүүн үйлчилгээ хийхэд одоо төрөл бүрийн одоо бүтээгдэхүүн хийхэд зарцуулж байна. Дээр нь нуур орчмын хатуу шингэн хог орч хогийн хайлын менежментийг хийхэд нутгийн хэрэгт өөрсдөө ажилтаа болоод байгаль орчныг хамгаалаад ингээд бид нартай хамтарч бид нар дэмжлэг үзүүлж ажиллаж байна. Мөн нуур орчим арим цэврийн загвар байгууламжийг барьж байгуулах энэ нуурын усны чанарыг тогтмол одоо хэмжих энэ одоо хөтөлбөрүүдийг бол амжилттай хэрэгжүүлээд дуусч байгаа. За үнэхээр одоо хийж байгаа ажлууд арим их байна да. Тэгээ та бүхний энэ сайхан буянтай ажил үйлс бас амжилт хүсье. Сар шинэ би сайхан шинэ дээр. Тэгээ Хөвсгөл нутаг бол одоо үнэхээр нөгөө монголчууд ярьдаг шүү дээ. Тэсийн голын унах, тэрхийн голын хүүхэн гэж ярьдаг. Хөвсгөл нутаг бол үнэхээр нэг бахтам сайхан хурдны үлгийн нутаг да. Тэгээ хүчтнүүд их төрөн гарсан Монгол улсын маань 3 их аврах Хөвсгөл нутгийн нэг сумаас тийм ээ цагаан өр сум ялангуяа нэг голоос гэдэг тийм ээ ойлгоны голоос гэдэг Бээж аварга гэд мундаг гайхамшигтай сайхан аварга заа дамдан аварга маань цэв аравда аварга гэд агуу том 3 аваргыг төрүүлэн гаргасан их олон хурдтай хурдан сайхан хүлгүүдийг уралдуулж байгаа сойж байгаа олон сайхан одоо бахархлууд байна да энэ Хөвсгөл нутагт сар шинийн баярын мэдчилгээг бас нутгийн зан олонд дэвшүүлнө гэж Монгол улсын тод манлаа ууяч дорж пүрүүгаа урьж байна. Сар шиндээ сайхан шинэлж гинөө та. За би одоо бас зөвхөн ууяч биш багш мэргэжилтэй хүн байгаа юм. Энэ сайхан өдөр Хөвсгөл аймгийнхаа хамт ажиллаж байсан Ахмад багш нар залуу үеийнхэн ажиллаж байсан одоо сургуулийн багш нартаа сар шинийн мэнд дэвшүүлье гэж ингэж бодож байна. Хөвсгөл аймгийнхаа алтан дуулаг компани хамт олон тэнд ажиллаж байгаа хүмүүс цөмөнд нь одоо сайн сайхан бүхний хүсэн өрөөж ажилд нь улам их амжилт хүсье. Оны яг өмнөхөн Монгол Улсын Гавья Тамирчин гэдэг эрхэм алдраар ингрэм ялаасан дэлхийн бодилтынгийн аваргын 4 удаагийн аварга угалт цэцэг маань бас их хоймерт маань хүрэлцэн ирсэн байгаа. За сайхан шинэлж гин нөө баяр хүргэе. Оны өмнөхөн бас Гавья Тамирчин гэдэг сайхан цолыг хүртсэнд тэгээд мэдчилгээ дэвшүүлнө гэж урьж байна. За ингээд сар шинийн энэ сайхан өдөр Монголынхаа бүх ард түмэн тэр дундаа хоймор нутгийн хөвсгөлчүүдтэй мөн дэлхийн өнцөг болон бүрт шоронхаа жилийн автан авах гэж байгаа бүх монголчуудаа сар шинийн баярын мэндийг бас хүргэе. Илгээрээ энх амглан төрлөөрөө төвшин амглан сайхан шинэлэрээ гэж бас хүсмээр байна. Тэгээ мэдээж миний хувьд болоод энэ жил 10 өнгөрсөн 18 он бол амжилт бүтээлэр үнэхээр дүүрэн байлаа. Дэлхийн аваргаас дөрөвдөх удаага аварга гэдэг цолыг авсан мөн оны өмнөхөн төрийн шагнал болох гавьяд цолоос авлаа. Тэгээд энэ бүхэн бол мэдээж хэрэг бүх монголчуудын маань хайр хүндэтгэлээр бас ирсэн шагнал ахаа гэж бодож байна. Ингээд сар шинийн баярын мэнд хүргэе. Өдөр бодож байгаа шорон нохой жилд манай Хөвсгөл нутгийн хөдөлмөрч зон олон мал сүргийнхаа тоогоор одоо улстай нэгд бичигдсэн байгаа шүү дээ. Тийм ээ танаамгийнхаа 5 сая 710 мянган мал сүргийг тооллуулсан байгаа. За тэгээ энэний чинь ард одоо ёстой нөгөө хөдөлмөрч малчин зан олны маань бүтээл хөдөлмөрл үнэлэгдэж байгаа юм да. Тэгээ өнөөдөр бас манай нэвтрүүлгийн маань зочин хамирт Монгол улсын аварга малчин алтан туглын эзэн за цагаа уул сумын малчин гиндингийн сухатар маань ирсэн байгаа. Сар шиндээ сайхан шинэлж гин үү? Сайхан шинэлж гин үү? Сайхан сайхан. За уран зугалсан та бүхэнд сар шинийн мэнд хүргэе. Энэ дундаа хөвсгөлчүүд, цагаан уулчууд та бүхэнд сар шиндээ сайхан шинэлээрэй гэж мэдлэгээ төшөөлж байна. За баярлалаа. Тэгээ тэр өрөөл бат сайхан оршиг болтугай. Хурээ! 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 Монгол улсын гавьяч жүжигчин алдарт бүжиг дэглэж бүжгийн багш манай инх гэрэл манаас өнөөдрийн Монгол түмний мэнд нэвтрүүлгийн зочин хамирт тухлан саатсан байгаа. Сар шиндээ сайхан шинэлж гин үү? Сайхан шинэлж гин. Та бүхэн мэн сайхан шинэлж гин үү? Миний аав Хөвсгөл аймгийн Аршаанд сум, эжи минь бас Хөвсгөл аймгийн Хаах сумын юм одоо уугул. Тэгэхээр бас Хөвсгөл нутгийн гэж одоо бас оглогдох өөрөө дуртай. Тэг хүн ер нь эжи аавыгаа баруун зүүн мөрөн дээрээ багшигаа горой дээрээ залж явах эрхэм одоо өвийг бид нартаа сургадаг. Энэ сургаалыг бид нар бас дагдаг. Тийм болохоор багшийн эрдэм шавьд гэдэг
Монголын бүжгийн одоо олон үе үеийн сайхан шавнарыг төрүүлж гаргаж байгаа миний багш Монгол улсын ардын жүжигчин Нанжид багшийнхаа өмнөөс хөвсгөлчүүд та бүхэндээ болон Монголын нийт одоо та бүхэндээ сар шиндээ сайхан шинэлэрэ гэдэг мэдчилгээг өргөн барьж байна. Маш их баярлалаа. Өдрөн одож байгаа энэ нохоо жилдээ Хөвсгөл аймгийнхан амжилтаар дүүрэн байсан баха. Тэгээ өнөөдрийн их хүндэтгэлийн хамирт хүрэлцэн ирсэн байгаа Хөвсгөл аймгийн засаг дарга Лавксрангийн гам бол таныг бас нутгийн зан олондоо Монгол түмэндээ хандаж мэдчилгээ дэвшүүлнө гэж урьж байна. За өдрөн одож буй нохоо жил хөвсгөлчүүдийн хувьд азын үйлтэй, үр дүнтэй, амжилт бүтээлтэй ийм сайхан жил болж өнгөрч байна. Олон сайхан амжилтууд гарсан, олон сайхан бүтээн байгуулалт хийгдсэн, олон иргэд маань бас тодорхой амжилт бүтээлийг гаргасан гэд. Тэгээ бид бүхний хувьд бол Хөвсгөл аймгийн нийгмийн эдийн засгийн салбар 2018 он энэ нохоо жилд маш сайхан одоо үзүүлэлтүүд маань урагшилсан. Эдийн засгийн одоо хувьд бол бөгөөд нийгмийн хувьд гэсэн бүх түвшиндээ одоо хөгжсөн ийм сайхан жил болж байна гэдгийг хэлмээр байна. Мандаа Хөвсгөл аймгийн морин хурдан бүхэн хүчтэй сумн мэрэгэн ийм сайхан жил болсон гэдгийг хэлмээр байна. Мөн дээрээс нь мал сүргэн маань 6 төрөл дээр өслөө. Үр тариа маань илүү гэж өмнөх жилдээ харьцуулбал 100% илүү одоо ургацыг сайхан ураан авсан байна. Энэ мэтлэн олон сайхан амжилтууд бид гаргасан. Тэгээ Хөвсгөл аймгийн 2018 онд төсөлчүүдүүд өхөн амьдрах орчныг сайжруулж ахмад настай дэмжих жил болгон зарлж хүндээ чиглэлсэн. Түүн дотор ахмадтай ачсансан жилиг бид өрнөө сайхан зохион байгуулж хэрэгжүүлж үр дүнгийн гаргалаа. Манай Хөвсгөл аймгийн төрийн алба түүн дотор төрийн төлөө тангараг өргөн зүтгэж байгаа 6600 гаруй төрийн албаагчд байгууллагууд маань ажил үйлсээрээ манлайлан ажиллаж олон одоо байгууллагууд маань салбартаа тэргүүлж ажиллаа. Хөвсгөл аймагт бид төрийн бодлогын төвшөндө хийж хэрэгжүүлж байгаа ажлаа бид цахим төвшөнд мөн цахим орчинд явуулах мөн дээрээс нь иргэдтэй хүлээгдэлгүй жирэгдэлгүй бүхэл төрийн үйлчлэгийг хүргэх тал дээр онцгой анхаарч ажилласан юм жил болсон гэдгийг хэлмээр байна. Мөн дээрээс нэг онцлог зүйл Хөвсгөл аймгийн маань дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэл 500 тэрбум төгрөгийг давж гарлаа. Энэ бол одоо аймагт Монгол улсын хэмжээнд бол бас ихэнд орох энэ томоохон үзүүлэлт гаргаж ирлээ. Нэгэсэндээ Хөвсгөл аймаг өөрийн орлогыг бүрдүүлэх тал дээр онцгой анхаарсан юм жил болсон гэдгийг хэлмээр байна. Бүх амжилт бүтээл гаргасан хөвсгөлчүүдтэй болон амжилт бүтээлийн эзэд болсон та бүхэндээ дахин сар шинийн мэндийг дэвшүүлж уран сайхан аврагтайгаа учран золгосны баярын мэндийг хүргье. Уйгар халах хот хойд, бурянха дарахад буряад ясна. Эзэн Чингисийн 9 мөрлөг шиг Эв хамтын тэмцэлд нэгдсэн миний хөвсгөл. Мянганы холоос дуутай, мартахын аргагүй цуутай, мэлми урт миний нутаг, өлми бат өвгдийн минь үлгий миний хөвсгөлөө. Хөвсгөл нутгийн зан олон эрхэм та бүхэн минь сар шиндийн сайхан шинэлэрээ. Sandbar
Редактор субтитров А.Семкин Корректор А.Егорова.